Yadi.net Монгол видео төвийг сайт. Чи явахаас өмнө нэг хүмүүсийн өр нэхэгдэд байгаа тэр өр барагдуулахад мөнгө төгрөг өгч явна шүү. Энэ цалингаас цалингийн хооронд амьдруулаад чадахгүй юм да чи хой. Яасан бэ? За яах вэ хөө? Сайн нэг чи урагшаа ирээ яваад ирэхтэй. Тий. Нэг яан үлдэж ирлээгээд үгүй юу? Оо нилээ их юм үлдсэн шүү дээ хөө. Нэрээ чамд хэлгээ мартчихж үгүй. За тэрүүгээр чи одоо нэг өрөө дараа. Яг хэдийн яан үлдсэн бэ? Юу өрвэ? Гэхдээ нилээ их юм үлдсэн хөө. За яамаа. За харин Монгол төгрөгийн шилжүүлж байгаа нөө өрөө дарья. Тэг хэдийн яан үлдсэн юм бэ? Юу нэг 200 яан үлдсэн шүү дээ хөө. 200 яа наач одоо 30 мянган төгрөг л байна шүү дээ. Гэхдээ чи ямар шуналтай юм бэ хөөе? Тэр чинь 30-аад мянган төгрөг хөөе. Цаан чин 60-аад мянган төгрөгийн өр нэхэгдээд байна. Араас нь 90-аад мянган төгрөгийн өр годоогоо л зогсож байна хөөе. Гэхдээ хин чамайг бол гисэн юм бэ? Гадаа ихсэл чинь байна. Чи ажлын бус цагаараа тэргүүрээ унаал халтур хийгээ явуул та. Тэгээ мөнгө олооч. Баруун хойдлын дугуйг хагараад 3 хоног юм. Оо, нэрээ тавгсүрээ. Би чиний тэр Excel-ын дотроос чи юу олсон гэж? За. Ашгүй аваад ир. Эмэгтэй хүний ягаан онгийн левчг олсон хөөе. За хөөе. Тэр чинь манай ажлын газрынхаа одоо бүр ингэ тоглодог болоод байна. За. Ирчүүдийнхаа карма хот машин унаанд нь эмэгтэй хүний эдлэл хэрэгдэдэг аваад чийгээд маргааш нь ирэхээр за өчигдөр яасан ёстой дайм болсноо энэ төр гэдэг. Одоо бүр тэг тоглодог болоод байна нэрээ. Чи болооч чи. Хаашаа танай ажлыг харчуулъя чи хүснээр хүүхнүүд чи ажлаа хийж сууж агаад левчгээ тайж өгөл тоглуулаад ах уу? Жоох үнэмшилтэй юм арай хөөе. Ямар ч байсан тэгээд байгаа юм да. Ер нь би та хоёрыг мэдээд байгаа шүү тавга. За чи зүгээрээ хой. Чи ер нь туулагч хоёрыг хартгаа бол. Хингинэ тавга. Би чамайг нөгөө цэцэг наатаа чинь хардаад байдаг байсан чинь туул байсан юм уу? Чи туултаад хардаад байдаг шүү байг. Нэр чи тэрийгэ бүр болоо. Ямар ч хамаагүй хүнтэй одоо тэгээд хар үсгээд явах юм а чи. Гэхдээ би таярт юу ч хэлэхгүй байгаа шүү тавга. Би зүгээр ингэж бодоод байгаа хгүй өгшин хараа. За та туул таяр явдаг тийм үү? Чи хөөе. Яа. Чи мэдэгдээд байна хөөе. Ямар муухай юм бэ чи хараа. Яасан? Шаад өөр ярих гэж байгаа юм шиг хүн дээр хурж ирээд нэг өөр асуулт тавьж байгаа. Тэгээд өөрөө ирэхгүй ахаа гэхээр асуулт тавих юм а чи ирнэ. Гэхдээ чи сайн ингэж штэ. Би зүгээр туул таяр явдаг тийм үү гэсэн чи өөдөөс харж байгаа. Тийм ээ. Туул битээр явдаг. Ахаа гэсэн шиг хараад байна штэ чи. За зүгээрээ чи одоо наадхаа бүр бол аа. Нэг хүмүүс бүр хай. Үнэхээр ямар ч хамаа байхгүй. Гэхдээ би тэгтээ зүгээр ингэх таярыг зүгээр чадах гээд байгаа юм биш заа юу. За яг хоо туул таяр суугаад яваад өгнө. Би гэртээ хаягдаал ганцаараа үлдэнэ. Тийм биз дээ. Ахаа чи юм хараа. Чи вэж той. За туул мууд гэж энэ тэргээл тэр хэлдэг юм ярихаа ер нь бүр болоо аа. За. Юм л тэгэл нэг туул мууд гэж жишээ авсан гэсэн нэг тэгэл ах юм. Чи наадхаа бүр болж хай. За явъя одоо гадаа найз тайвширлаа. Үгүй хүй хөшөө. Ер нь хоёлаа ингүүл яасан юм бэ? Магадгүй хоёлаа хүүхцүүдэд хэрэлдээд ээж магадгүй шүү дээ. Ерөөсөө хоёлаа ярилцж хагаад нөхөөрхөө хүүтөрүүлж хийдэх үү? Чи тэр одоо ингээд цалингаас цалингийн хооронд нэг амьдрах гад ядаж байна аа. Хүмүүс одоо зээлүүлсэн мөнгөө өр зээлээ нэхээд зовоогоо л байна. Тэгээд дээр нь манай эн чинь эрэгтэй үгэд. Эрэгтэй үгэд дороо дүүтэй байхыг тийм ч их таашаахгүй. Айгууд бол шууд дургуутсан. Өнөөдөр цаад ч юм уу шууд дургуутсан шүү. Хөш. Ер нь хоёлаа ингүүл яасан юм бэ? Юу яа л да. Магадгүй хоёлаа хүүхдээ гаргадагаар нь гаргачихъя л да тэхүү. Тэгэхээр манай гэртнийхүү илүүдж байгаа үсттэй. Танаа авч хоёлаа асрамжийн газар руу явуулчих. За зүгээрээ чи та. Би аавыгаа хааш нь явуулахгүй шүү аа. За явъя. Аа гадаа бүр. Бод устгуу тараж. Оо аа. Бasta гадаа байж. Яаж гэдгийг бэ? Яаж? Одоо гадаа. Ош. Та хоёр дуулгах их сонирн байна. Яа. Өвдөр гатглаа бороо орхон да. Яа. Юу бороо одоо бүр цасараа дагчих дээ. За яах вэ? Ош дуулгах сонирнтай хош. Энэ хажуу айлд нэг айхтар юм үздэг хүү иржээ. Энэ хажуу талын орцсон. Тэрний тэр очор гэж. За тэрэнд нь очиод үзүүллээ. Та одоо ингэж мэддэг чаддгийг ч мэддэхгүй янз бүрийн хүмүүс юм үзүүлээд сэтгэл санаагаа зовоогоод явах юм. Наадхаа одоо бүр бол аа. Хин таныг үзүүлээд гисэн юм. Сүрээ. Хөө яа ингэж вэ? Ач маань бас өвдөж хавтаад байгаа шүү дээ. Тэгэхээр яа нуруу руу гатах чинь ёо эрт намар босхон да. Яа.
Амар босчоод байна штэ аава. За хой. Тэгээд ингэсэн хой. Тэгсэн чи ингэж байна үзлээ. Тэгсэн чи шоо хаях юм. Шоо бүр улаагаад ирлээ. Тэгнэ. Манай энэ хүүг үзүүлээд өөдөө юм та ерөөсөө олж сонсохгүй аа? Айгуу л энэ миний хүүхэд биш дээ. Хөөе. Зүгээр байгаараа чи зүгээр. Тэгсэн чи муу юм дээр шоо харалдаг юм байна. Сайн юм дээр улаадаг юм байна. Тэгснэ тэгж байна шүү. Танаа энэ ач чинь хүү чинь ирээдүйн төрийн 3 өндөрлөгийг нэг нь болно гэж байна. Юу? Тэгж хэлсэн. Одоо миний хүүг болчихын зүгээр. Яг аль нь болно гэж юу хаагүй. Заавал зодоо ерөнхийлөгч нь болно гэх маягийн юм хэлсэн шүү. Ирээдүйн ерөнхийлөгч манай гэрт хүмүүжиж байна. Хэлээд юу хөө хэлээд юу. За тэгэхээр ингэ. Одоо би бүр баярлаад бүр тэг чи тэгж бай. Одоо бүр нууцтай хэлж байна. Дандаа багч нэг жаахан байхдаа тодорсоо. Танаагүй багтаа тодорж байна. Нэг альтайхан орчинд зөв хүмүүжүүлээрэй гэж байна. Гэхдээ нэрээ тийм шиг хөөе. Дадаа огш чинь одоо аль 4 настай байхад нь тодруулаад тэр жигтэн тэгээд одоо бурхны ном шоголтой ном судраа хонх дамартай харьцуулаад одоо хар сарын шашны тэргүүн болчих явж байна. Хидээд юу хөө. Тэгэхээр миний хүүд бас тийм юм байж болох нэ. Болно. Одоо бүр нэг бас нэр одоо бодоод байхад янз бүрийн шинж тэмдэг бас идрээд байгаа шүү яа. Хидээд юу хөө. Ихтэй зурагтаар тэр ерөнхийлөгч юу хэлжсэн чи хараад миний малгай гэдээ уйлаад байдаг. Би харсан уйлаад. Наатмараа. Тэр чинь нэг зурагтын хараад малгай нь орчоод авч чадахгүй уйлаад байсан шүү дээ. Яаж мэдгүй. Хаад нэг жоох юм ингэ сенсацтал ярих юм а та ер нь одоо. Хөөш. Тэгээд хөө ингэсэ. За. Одоо цаатгах чинь удахгүй айгүй хүн амтэн ирээд юм асууж одоо тодруулж магадгүй гэж байна. Тэгэхээр яста яг үнэ. Би бүр одооноос харин бүр харьцаад байгаа шүү хүүхдтэй аа. За энэ хар засгийн газрын ордон байна. Улсын их хурл хуралдаж байна энэ тэгээд аа. Зүг. Бас тэгж их нарийн хилээдэвэл цаатгах чинь дургүй. Дундууцсан. Бичээд чирэггүй. Тоглоом шоглоом орлоо ойлгуулчих хэрэгтэй. Надад нэг мэрэгэн арга байна шүү хаа. Энэ миний маавыг яа. Яа энэ мөрөнд яасан чанга хурд мөр гаргачваа та нар. За хурдаа. Ямар юм бэ хөгшөө. Сорилт эцнийг олсон. Миний магадгүй. Энэ хараач тэ байж байгаа. Хараа. Энэ байгааг нэ. Ингээд царайд үсэн хараад агаар нэрээ одоо манай нөгөө төрүүчийн ерөнхийлөгч дөөжиг адилхан юм шиг аа. Яг энэ мөнгө. Менийхөө өнөөдрөөс эхэлж сайхан тоглоом тоглосноо. Тэгээд ямар тоглоом? Ийм тоглоом. Аавыгаа өнөөдрөөс эхэлж аав гэхгүй. Нэрээ инчилэхгүй. Ерөнхийлөгч аавыгаа. Ээжигээ ерөнхий сайд гэ. Өвөөгөө батлан хамгаалахын яамны сайд гэнэ үү? Хууль зүйн дотоод хэргийн яамны сайд гэнэ үү? Зүгээр дураараа аль бол мэдв үү? Миний хүү өөрөө ард түмэн. За тэгэхээр хамгийн мундаг нь хэн бэ? Бид гураас хамгийн мундаг. Ерөнхийлөгч. Сайн. Дараагийн мундаг. Ерөнхий сайд. За дараагийн мундаг дотоод хэргийн сайд. Ийм мундаг. Миний хөө. Хой. Ингээд таныг шууд одоо ерөнхийлөгч гээ гэдгсэн чинь нэг л өөр гой болоод байна шүү яа. Хүүхдээ хажуудаад тэгж бай хитүүлээ. Аав. Ерөөсөө юу яа л да ерөнхийлөгч. Аавыг хоёулаа ерөөсөө Америк руу элчин сайдаар томлоо явуулчихсан. Худлаа надад чи асрамжид явуулахаа хэлж байгаа хгүй юу? Маяглцаагаад байгаараа та нар зүгээр. За явъя. За хой сүрэ. Миний хөө гадаа байж байгаараа хой. Одоо ингэ явна шүү. Юу яах юм уу? Ачаага яах юм бэ? Чиний тэр мүү эвдэрхий дачих юм уу? Эсвэл такси бариад нэг мөс явах юм уу? Хууль зүйн дотоод яамны сайдаа. Миний энэ форчлотны баруун хойдлын дугуйд хагарчаад байна л да. Тэрийг янзлчаад би 2 хоногийн араас дараа та нарын дутуу хөтөө юм чинь аваад нисээд очие аа. Хай машина бортлоо одоо юу. За яа. Одооноос ингэж ярьж хөвшин шүү аваа. Хой. Юу хууль зүйн дотоод хэргийн яамны сайдаа. Надад нэг санал байна. За. Яг хөө би зүгээр улс их орныхоо хөгжлийн төлөө хэлж байгаа юм шүү. Тий. Ер нь ерөнхийлөгчийг цуг аваад явбал яасан юм бэ? Хөөе. Улс их орны эзгүй хаяад л одоо ингэж төрийн хамаг томчуулна ингэж гадаад дотоод руу айлчлаар явж болох уу? Уу ядаж энэ ч одоо ерөнхийлөгч нь улс их орондоо үлдэн үстэй. Гүйгүй би зүгээр ингэж бодоод ахгүй юу? Айгаад ахгүй юу сайдаа? Яг хөө ингээл ерөнхий сайдыг эзгүй хогоор ерөнхийлөгч сүүдрийн засгийн газар байгуулаа явчих байл гэж айж байхгүй юу? Сүүдрийн засгийн газар гэдэг чи одоо юу гэсэн үг вэ? Гэхдээ яах вэ? Аава эн чинь ингээл хүүхэн шуухантай орооцлоод яваад байгаа шүү дээ. Тийм юм яадаа гэж байдаг юм бэ? За явъя. Хүүхдээ хажуу тэгж сайхан дугаалаад ирэх шүү аава хой.
чи надаа ямар ч тийм бодол санаа байхгүй хаа? Үгүй яа. Наадах бүр хай. Тийм үү. Би бас айгаад байхгүй юу? Ерөнхий сайд байж байгаа огцорчхол яана гэж санаа зовоод байхгүй юу? Йоо, ерөнхий сайд аа? Улс төрд нэг ийм үг байдаг штэ. За. Сайдыг суудлаас нь огцруулах нь муу. Өө зүйтэй яг үнэ. Гэхдээ муу сайдыг удаан байдаг нь тэрнээс 7 дор гэж аа. Гэхдээ чи сайн ерөнхий сайд учраас би чамаас илүүг олох гэж зовно л доо. Тийм учраас тийм бодол санаа байхгүй аа. За баярлалаа ерөнхийлөгч. За зүгээр. Өө нэрэ мартснаас би танд нэг юм хэлгээд хийж чадахгүй яваад байсан юм аа. Юу би таны тэр нисдэг тэрэгэн дотроос чи нэг тийм ягаан өнгийн хавцтай нууц бичиг баримт олоод. За наа чи манай зөв хүүхдтэй л холбоотой бичиг баримт баг. Би тэрнтэй ерөөсөө танилцаачгүй. Танилцахгүй аа. Би харин гайхгүй яхаа ерөнхий сайдд мэддэггүй ингээд нисдэг тэрэгэн дотор нууц байж байгаа бодлоо. За ерөнхий сайд автомат гадаа үлдээ. За тийм ерөнхийлөгч надад нэг санал байна. Хоёулаа нэг сайхан ярилцчаад нөхөрхөн жижигхэн яах гэж хэлэхгүй. Ерөнхий сайд. Аа. Улс төрийн маань өнөөгийн байдалд хэлж байна. Бид одоо дөнгөж шийдэх үеийн эдийн засаг замж явах. Инфляц энтергээд хэвчээ өнөд ихэд гадаад хотын улс төрийн зээлсэн зээл мөнгө тусламж одоо буцаагаад ихэж байна. Ийм үед одоо тэгээд зээл тусламжийн мөнгө бас нэг шинэ яам хамгийн газар байгуулаад ихэд яах вэ? Айгууд ард түмэн дургуйсан шүү. За бас шууд ард түмэн дургуйсан нэр яах вэ? Тийм бэ. За. За баяртай. За баяртай. 2 хоногийн дараа ирэхгүй араас нь яваад очноо хөө. Тузаа! Хоёр хоног аа. Артумны людей дараа. Я артумны людей. Эй, катвэси май, катвэси. Алло, гар гатаа байж. За ундрма. За чи өстө зүгээр ойлгоорой. За. Яста чиний бодож байгаа шиг юм биш шүү. Тэгээ ерөнхий сайд аа. Юу яасан байхгүй юу? Зүгээр нэг өөр улс гүрний нэг ерөнхий сайдыг дуудаж авчираад улс их орныхоо гадаад валютыг нэмэгдүүлэх тал дээр нэг гэрээ хэцэл хийгээ сууж исэн байхгүй юу сая? Тийм үү. За яах вэ? Би чамаар дээрлэхүүл чадахгүй заа юу. Чи намайг өчнөө олон өдөр дээрлэхлээ за. Би зүгээр чамтай одоо юм ярихгүй. Чи миний дүүтэй юм яар. За би дүүгээд байна заа юу. Би чухал хоёулаа ерөнхий хин хугацаанаас өмнө огцрох асуудал яриад яах вэ гоё. Оо байна уу? Оо чука ундрагч нь байна. Тий. Яг үү. Ерөнхийлөгч намайг дээрлэхэд байна. Гоо биш юм тавгаах нь. Тий. За чи манайд хүрээд би одоо төвчгүй за. Ерөнхий сайд хоёулаа яг тайван замаар ярилцъя та. Ихүү. Хоёулаа. Тахай. Бүгдээ дугуйсны нэг суугаад. Тайван замаар. За, ингээд миний сэтгүүлж болсон анхны сурвалжлага нэг сэтгэл тогтлоод авах чинь. Ингээд үзэгч та бүхэндээ би өнөөдөр гэр бүл салбартын тухай сурвалжлагаанд төлөвлөлнө. Тийм ээ. Гэр бүл салбартаас болж бидний жаргалан ирээдүй болсон хүүхдийн хувь заяа яаж хохирч хүүхдийн хувь заяа хаашаа эргэж байгааг би та бүхэндээ дэлгэн үзүүлэхийг хичээе. Ингээд нийслэлийн нэгэн шүүхийн гадаа нэгэн гэр бүл цуцлуулах шүүх хурлын гадаа хүрэлцэн ирээд байна. Оо энэ айлын хүүхд гараад ирлээ. Би энэ хүүхдийг та бүхэнтэй уулзуулъя. Хүүхэд бол үнний гэрч гэдэг үлээ. За сайн байна миний дөө. За энэ дотор чухам яг юу болж байна тийм ээ? Энэ хэрэг явдал хэний буруутаагаас болоод энэ хэрэг явдал ер нь яаж шуухан эргэж байна гэдгийг миний дүү яг үнэн мөнөөр нь ярих уу? Ха бүгдийг нэрж болох юм уу? Болно болгүй яах вэ? Яг үнэн мөнөөр нь тийм ээ? Эхлээд ерөнхийлөгч байсан байхгүй юу? Ерөнхийлөгч юу? Тий. Тэгсэн чинь гадаас ерөнхий сайд ороод ирсэн. Тэгсэн чинь ерөнхийлөгч ерөнхий сайдын бүсэлгүйгээр нь халуун дотноор тэрвэрч аваад уруул дээр нь үнсгсэн байхгүй юу? Үчигчтэй. Энэ бол сенсац. Энэ бол миний амьдралын гараа. Энэ бол миний сэтгүүлчийн гараа. Тэгээ яасан. Тэгсэн чинь ерөнхий сайд хэрэггүй ард түмэн байна дараа уулъя гэж тэгсэн. За тэрийг бол ард түмэн мэдэх ёсгүй байсан. Гэхдээ нэгд мэдчихээд байгаа чинь нуун дарагдуулахыг оролцсон байхгүй юу? Тэгээд ерөнхийлөгчийн гэр бүлийнхэн гадаад айлчлаар явах болсон чинь ерөнхийлөгчийн портлоод асуудалтай байна. 2 хоногийн дараа араас чинь очиж гисэн. За
Тэгээд ерөнхий сайд юмаа марчлаа гэдээ ард түмэнтэйгээ эргээд ороод ирсэн чинь ерөнхийлөгч дэрэгдээ сүүдрийн засгийн газар байгуулсан байсан. Бач. Үзэгчтэй. Энэ бол магадгүй улсын нууцтай ч хамаарах мэдээлэл өгж магадгүй. Энэ сэдвийг хэн ч хөндөөгүй. Энийг би хөндлөн. Миний дэгдэх сенсац. Тэгээ яасан. Тэгсэн чи ерөнхий сайд би ерөнхийлөгчд ингэж дээлхүүлж чадахгүйгээ Чуукаахыг дуудаад. За тэгсэн Чуукаах шууд хаалгавьдаа ороод ирсэн чи ерөнхий сайд хэрэггүй 50 замаар хилцээрэй гэсэн бохгүй юу. Тэгсэн чи Чуукаах шууд нөгөө өрөөний ерөнхийлөгчийг хөөгөөд орсон. Тэгээд тэнд бөө юм болсон бохгүй юу. Тэгээд за ерөнхийлөгч угаас өөрөө ирж гин. Үзэгчтэй. Одоо би та бүхний ганцхан хормын дараа нэг хүнтэй уулзуулна. Энэ хүний хэн бэ гэдгийг та бүхэн надаар хэлэлтгүй мэдж байгаа. Тийм ээ. Энэ хүн бол хэн бэ? Минийхөө. Хайгуул бол аав ээж хоёр нь салж магадгүй л болоод байна. Хэрвээ аав ээж хоёр нь салвал ээж нь дахиад нэг шинэ ерөнхийлөгчийг ард түмнэрээ сонгуулах хэрэгтэй л болох бах таа. Аав нь хэрвээ салвал мэдээж хууль зүйн дотоод яамны сайдаа аваад явна. Тэгэхээр миний хүү шинэ ерөнхийлөгчтэйгөө эвтэй найртай сайхан амьдрахыг л хичээд юм шүү. Миний хүү хэрвээ аав ээж хоёр нь салвал чи яг хэнийг дагах вэ? Аваа. Ерөнхий сайд нь хിവэрэ засгийн газар нь доктортой байж ард түмнэн сэтгэл тэнүүн сайхан амьдрмаар байна штэ. Миний хүү наадгүй ийш орж байгаад эндэр дээрээс чанга дугаар хилээд юмыг яаж мэдэх вэ? Ээж нь аавын ойлгоос хадхаа болгоч юм билүү аа? Би ямар тэнэг хүн бэ? Зүгээр нэг айлын хэрүүлийг авчиж улс орны хэмжээ сенсац тарих гэж байдаг. Би сэтгүүлч болох болоогүй байна да. Шууд нэвтрүүлэг өгсөн бол малрах байжээ. Гэхдээ нэгэн бодлын үнэн чим шиг эрхмээ та бол гэрийн ерөнхийлөгч. Таны дэргэд суугаа ихнэр чинь танай гэрийн ерөнхий сайд. Тийм ээ. Би энэ айлд итгэж байна. Энэ айл бол хизээч сал сарнихгүй. Монголын нэг хүүхэд ч гэсэн ижи авийнхын гар дээр сэтгэл бүтэн өсвөл бидний жаргал босуу. Айл хотлорон амар амгалан элэг бүтэн аз жаргалтай амьдрах юм бол төрүүлс маань төвшин амгалан байх болно. Монгол гэрийн бүрээр дэлхийг тамгалсан бидний монголчууд үрийн үед хандан хадрах болтугай монголчуудаа. Яд.net Монгол видео өгдөг сайт.